статистикийн тоо баримтаас ингээ харах юм бол инфляцийн одоо 50.9% импортын барааны өсөлт эзэлж байгаа гэдэг нь бол гол шалтгаан багт. Тэгэхээр энэ өөрөө оншин гэсэн үг. Тэгэхээр энэ гаалийн гацаа хүндрэлийг одоо энэ хүндрэлийг одоо хаана юунда байгаа юм бэ? Энийг яаралтай шийдэх асуудал байгаад байна гэж харагдаж байна. За нөгөөнийг асуурд нь импортын урсгалыг саадгүй болгох шаардлагатай асуудал гарч ирж байна л да. Тэгэхээр энэ салбарын яамдууд сайднар бол бас одоо тодорхой түвшинд ажиллаа хий гэсэн үг гэж бол ойлгож байна. Ер нь бараага хил гайлаар ингээд оруулахын тулд цаа талаасаа хятад талаасаа энэ суглаагаар бараага татаж оруулж ирж байна гэдэг чинь энэ одоо юу гэсэн үг вэ? Энэ одоо тусгаар улсын одоо эдийн засгийн аюулгүй байдал алдагдж байна гэсэн асуудал биш үү? Энэ дээр батцдаг сайда би хариулт амаар байна. Монгол улсын засгийн газар хятадын засгийн газартаа байнгын харилцаа холбоотой маш өндөр түвшинд яриа хэлцээр явагдаж байгаа. Хамгийн сүүлийн жишээ урдчлар би Ван-ийн сайдтай гадаад хэргийн сайдтай бас 2 цаг шахуу цаг 30 минут бас бүх хил галбамтай асуудлуудаа нягтлж ярьсан. За ерөнхийлөгчнэрийн утсаар ярьсан. За ерөнхий сайдын айлчлалын мөрөөр гадаад харилцааны сайдын айлчлалын мөрөөр хийгдэх ажлууд бол явагдаж байгаа. За хятад бүгд нарамт хятад ард улс бол хуура замын бомбтой 12 улстай нийтдээ 100 гаруй бомбтуудынх нь 50 хүрэхгүй хувь нь ажиллаж байгаа. Ганцхан одоо Монгол улс дээр бомбтуудын тал нь ажиллахгүй байгаа юм биш. Хил гайл хаагдаагүй гол экспортын бараанууд бол явагдаж байгаа. А гол нь ковидын өмнөх хэмжээнд очиулъя. Хоногт бид нэр доорож 1000 одоо нүүрс тээврийн хэрэгсэл гаргамаар байна гэдэг ийм тодорхой саналуудыг ярьж байгаа. За манад хятадын зүгээс тавигдсан зарим шаардлуудыг бол бид нэр тодорхой хэмжээнд биелүүлсэн гэж үзэж байгаагаа хэлээд одоо энэ экспортоо нэмэгдүүлэх чухал байгаагаа бол байнга тайлбарлаж байгаа. Тэгэхээр хятад улс маань бол танад бид нэр илүү боломжийг олгож байгаа. Бусад хил залгаа улсуудтай бол төвцөл байдал танахаас хамаагүй одоо доогор байгаа. Жишээлбэл Казахстан руу өдөрт 200 хүрэхгүй тээврийн хэрэгсэл гаргаж байгаа. Мьянмар руу 60 тээврийн хэрэгсэл. Тэгэхэд Монгол руу 500-аас 600 болсон. 2 сарын өмнө 200-аад тээврийн хэрэгсэл явж ирсэн. Айжуухан нэмэгдэж байгаа. За Монгол улсад тавьж байгаа шаарлууд нь бол хиллийн орчимд бомбт дээр халдвар хамгааллын дэглэмээ ягштал баримтлах тэрийг бол тийм бас хангалттай гэж үзэхгүй байгаа. Тэмшээс лабораториуд бас бид нэр таньдуулж байгаа. Лабораториудаа суйрлуулад за халдвар хамгааллын дэглэмээ сайжруулаа гэдэг ийм зөвлөмжийг бол дахиад өгсөн. За бомбтуудын сэргэлтдэр бол дахин хэлэхэд бол давуу талуудыг олгоод хэдийгээр ковидтай одоо өчтөр урчтар ч гэсэн он гарснаас хойш 42 ковидын тохиолдол гарсан. Гарсан хэдийш бид нэр танаахыг бол оруулж байгаа шүү гэдгийг хэлж байгаа. Тэгээд бусад улсуудтай ийм байдгаа гэдэг тайлбарсан. А за тэгтээ бас энэ хилийн зарим бомбтор зорчигч тээврийн хөдөлгөөнийг сэргээх тухай асуудлыг хятадын гадаад харилцааны яам шийдээд 4 сарын 1-ээр шийдвэр нь гаргаад ногоон гарцын журмаа хэрэгжүүлээд үйлдвэрийн ажилтнууд за зайлшгүй явж явах ёстой инженер техникийн ажилтнууд за зайлшгүй орж гарах юм эхний ээжинд албан улсуудаа бол явуулъя гэдэг шийдвэрээ гаргацсан. За хилийн зарим бомбтын ачаа тээврийн хөдөлгөөнийг сэргээх тухайга хэлсэн. За бургастай бомбтыг 4 сарын 15-нд за мөн шивээ үрсэхээ бомбт дээр бас одоо энэ сард багтааж нээнэ гэж хэлсэн байгаа. Тэр нийтдээ энэ хоёртойгоо нийлээд 6 бомбт ингээ ажиллана гэсэн үг. За энэ дээр бас халдвар хамгаалалаа сайн нэгдүгээр баримтлах ёстой. Хоёрдугаард ковидын энэ үеэр бол хятадын гадаад харилцааны яам бомбтуудынхаа дэд бүтцийг сайжруулах, за халдвар хамгааллын дэглэмээ сайжруулах, лабораториуд байгуулах, бүтээн байгуулалтууд хийх, засвар үйлчилгээ хийх ажлыг ингээ цогцоор нь арга хэмжээ авсан юм билэ. Тэгэхээр одоо бургастай сэхээ бомбт дээр бол энэ дэд бүтцийн засварын ажлууд нь дууссан. Одоо ингээд мэрэгжлийн хяналт нь хүлээж аваад ашиглалтанд оруулж байгаа гэдгээ бол хэлсэн. За ингээд хоёр талаасаа ярьсан энэ ерөнхий сайдын айлчлаар ярьсан төмөр замын огтлцлын цэг, за бусад энэ компани хоорондын хамтын ажиллагаа, хилийн бомб төмөр замтай холбоотой явж байгаа бүтээн байгуулалтуудаа Монголын тал одоо сайн хийгээд ингээ явах юм бол хятадын талаас бид нэр одоо ямар ч юм дээр татгалзах, хаах, боох тийм юм байхгүй гэдгийг одоо аль биесээр бүх төвшөнд хэлж байгаа гэдгийг хэлье. 4 сарын 1-нд уртын тээврийг эхлүүлнэ гэд сангийн сайд зарлсан. За энэ дээр бол яг Орос юуны хятадын талаас цагаатн дээр байж байгаа нүүрс тухайн үед бол 3.8 сая тонн байсан. Энийг ядахта 50% нь урагш нь гаргаж ийж
Уртынхаа тээврийг хийхгүй бол богино тээвэр, богины тээврийн жолооч нар, уртын тээврийн жолооч нар хоорондоо холилдоод ингээд халдвар хамгааллын чинь дэглэм алдагдхад ойрхон байгаа учраас энийг харж үзээчээ гэсний дагуу уртын тээврийг эхлээгүү байгаа. За, шивээ хөрөнгийн хувьд хаалттай хэвээрээ байна. Хятадын талаас тодорхой хариу байхгүй. Өнгөрсөн оноос хойш өнөөдрийг хүртэл шивээ өрнсгэ бомт хаалттай. За, харин юуны хувьдын булган бомт бол харьцангуй сайн өмнөх одоо жилүүдээс харьцангуй сайн гарч байгаа. Өмнөх жилүүдэд нь 2.2-3 сая гардаг байсан бол 2022 оны 1-р үлрэл 4 сарын 15 гэхэд сая 100 орчим мянган тонн үрс булган бомтоор гарсан байна. За, гашуун сухайтын бомтын хувьд сүүлийн үед огцом нэмэгдээгүй ч гэсэн 350-60 орчим дээр тогтсон. За, 2-7 өдрийн өмнө нэг жолоочоос ганц мод дээр халдуур гарсан. Тэрний дараа өдрийн гарцыг 30-аар бууруулсан. За, ингээд 2-7 хоног халдуурын тохиол илрээгүй учраас өнөөдөр 360 орчим дээр урагшаагаа гарах машины тоо халагдагдсан хэвээрээ нэг иймэрхүүл байдалтай байна.